Баярлалаа. Миний хоёр цаг хүлээж авсан туяач тэгээд өөрийгөө танилцуулж хоёлаа эхлээд хоёлаа Би юу? танилцъя. За Тэг. би чинь намайг одоо инх туяа гэдэг. Тэгээд одоо Америкийн нэгдсэн улсад ирээд ажиллаж амьдраад 20 илүү жил болж байна. Тэгэл одоо эндээсээ ингээ хөөхөө хоёр хүүхэдтэй болсон. Тэгээд хүү охин хоёртай тэгээд одоо яг бусдын жишгээр гэх юм уу тэгээд нэг хувийн жижигхэн бизнес эрхэлдэг. Тэгээд өөрчөө юу гэх юм бэ тэгээд тэрийг нааш чаасан зохицуулаад хүү одоо гадаад орнд байгаа монголчууд ч бүгд мэдж байгаа шүү дээ. Нөгөө нэг заавал нэг нь л үр хүүхдээ харахгүй болвол тэгээд хүүхдийг нааш чаасан зөөн сургууль соёл гэж асуудал байдаг. Тэгээд бас давхар гэрийн ажлын гэрийн эзэгтэй үүргийг хариуцаад тэгээд бизнесээ давхар авч яваа гэх юм уу тэгээд нэг тийм ажил хийгээд байж энэ да. Ямар гоё. Африкт гоё өөртөө хуваар ажиллах айгүй дайггүй юм шиг аамаа тий. Их боломж нь. Тэр талын боломж нь сайн. Тэгээд хинэл хөдөлмөрлөөл хинэл одоо нөгөө нэг одоо мөнгө таас эд хөрөнгө чинь нөгөө хөдөлмөрийн үнцэнтэй гэдэг шүү дээ тий. Тэр зарчмаар тэгээд хинэл сайн хөдөлмөрлж чадна тэгээд ажил амьдрал дэше явна тэгээд юунда. Сайхан байна. Боломж нь тэр боломж нь байж идэг. Тийм. Тэгээд хүүхдүүд цаахан эрүүл сарвал өшөө төрнж байна. Тэгээд тэр хүүхд нь хоёулаа Америкт төрсөн юм уу те? нэгсэн энэ хоёр ч хоёулаа Америкт төршөө. Тийм хүү охин хоёртай. Одоо хүү маань юу яаж ийн их сургууль орох гэж байна энэ жил. Баг нь одоо 8 дугаар ангид орох гэж байна. Тэгээд Тэгээ хоёулангийн нөгөө энэ чинь бас л Монгол хүн те тэгээд хүний газар байгаа гэдгээрээ бас их хатуужлаа хаттай те өөрөө нуграшгүй гэдэг юм уу те тэгээ бас л нөгөө Монгол хүний нэг тийм нандин чанарууд байдаг штэ те тэмцэгч өөр те юм тууштай гэл тэр зан чанаруудыг одоо яаж суулгаж өгөх гэдэг үднээс байж гэдэг юм уу тэгээд хоёр хүүхдээ хоёулангийн олимпийн спортоор хичээлүүлдэг. Тэгээд нөгөө тим одоо багийн спорт учраас те бусдаар нийтдээ байх те бусдыг хүндэлж сурах те тийм талаас нь багийн спортыг сонгоод хичээлүүлдэг. Тэгээд одоо хүү маань 5-6 жил болоод тоглоод одоо их сургуультай тэр юугаараа бас нөгөө волейбол спортоороо scholarship аваад те тэгээд одоо тоглох гэж байна бас нэг бас зорьсон зорилго гэдэг юм уу те бас их тэр маань биелж байгаа болохоор бас их тийм үүтэй нэг хүсэл маань биелж байгаа гэх юм уу те ээж хүний үднээс тийм бас их баяртай. Ямар бизнес хэрэглэв? Нос биш үү? Манайх нэг жижигхэн тийм нөгөө том ачааны машин биш үү те том ачааны машины тийм бизнестэй одоо нэг тэгээд нэг тоон орж гараад яа нэг одоо нэг 6-7 трак явж гинөө. Тэгээд 6-7 гэр бүлийг авч явна гэдэг чинь бас өндөр хариуцлага тий. Тэгээд бидний жаард ингээд 20-30-аад хүмүүсийг хоолнд нь хүргээд гэх юм уу тий гэр бүлийг аваад явж байгаа. Тийм бизнес нөө тэгэл тэр болгоно одоо манай хүн тэр нөгөө машин техник ямын хариуцаа явуулаа гэхэд би нөгөө ачаа бараагийн олж өгч гэдэг юм уу те банк санхүү гэл тэрийг хариуцаа. Хамтрал нэг хэмээрээ нэгдэж чадчих ш маш гоё юм те. Монголчуудаараа нийлээд ингээд бүл болоод нэг нэгэндээ айгуу дэмтэй ш та одоо шил гадны хүн ажиллаулаад ялах гэсэн одоо ингээд Америк тэгэл хууль дүрм яриад би тийм цаг ажиллахгүй ингэхгүй тийм юм гээд зогсчихна чинь монголчууд ч бол нэг ойлгоно те нэг нь өглөө өгөхөд нөгөөх нь очиод ачаа бараагийг буулгаад өгчих ч юм уу нэг нь зам дээр ирэхэд очиод засах ч юм уу те яг тэр нөгөө нэгээ гэсэн сэтгэл нь байж байгаа те хүний газар хичнээн байгаа ч гэсэн яг нийлээд ингээд хамтраад юм хийхээр айгу тус тэмтэй нэгэндээ
Тий. Гоё ямар мундаг юм. Ингээл нэг бахархалтай сайхан юм зөндөө сонсогддог л доо ер нь бол. Тий. Монгол багаар л нэ. За яг тэ тэгээд харагдаж байгаа газар нь зөвхөн тэгээд сошиал орчин доо тэгээд сайхан зүйлсүүд зөндөл байгаа тэр болгон хүмүүс ярьдаггүй л баг тэгээд гол нь одоо бид нар өөрсдийнхөө үндснийг мэдэрч одоо өөрсдийнхөө үндснийг сайхан талаа илүү гоё дэлгэрүүлж ярмаар байна тий. Хоёлаа хичээе. Тэг яг тэ тэгэл тэнцүүлэл аль алиг нь бараал нэг юу гэнэ мөлсүүгээрээ монгол хүний нэг мөлсүү гэж нэг юм байдгийг гэсэн. Тий. Өөрсдөө хөөдөр монгол хүний мөн чанар гэдэг байгаа шүү дээ. Яг одоо шудраг тэгсэн хэрнээ нэг нэгэндээ үнэнч тий. Тэгээд яг тэр чанарууд бол яг цусандан байж байдаг. Тэгээд нэгэндээ маш их тийм тусахгүй хүмүүс гэдэг чинь тий. Тэгээд аягны харуу өдөртөө гэдэг шиг тэгэл айгүй тийм гоё байдаг. Одоо ялангуяа гадаад байгаа монголчууд бол айгүй тэрийг бүр нэг нэгнийхээ тус дэмгүүгээр л бол явахгүй шүү дээ. Бүгдээ аваасаа хоол нутаг усаасаа хол байгаа учраас тэр чанар нь их гарч ирдэг. Гадаадд байгаа монголчуудын. Яаш хэлээ. Энэ бас нэг үеэс шалтгаалаад байна. Та юу гэж боддог вэ? Generation гэдэг байгаа шүү дээ. 80 оныхан 70 оныхан гэдэг шиг үү? 60 оныхан гэж одоо шинэ 90 оныхан 2000 оныхан гэж. Та тэрэн дээр юу гэж боддог вэ? Ялгаа байна уу? Ер нь бол одоо ингээд би өөрөө ингээд гоолтаа угуул тий. Одоо хөдөө өссөн нэмээ өвөө дээр байсан ч гэдэг юм уу, мал ачхуутаагаа ойрхон байсан ч гэдэг юм уу, ингээд яг харахаар энэ бидний үеийнхэнд бол яг биднэрт тэр эмээ өвөө маань тэр зан чанарыг маш сайн суулгаж өгсөн юм байна. Өөрөөр хэлбэл сэтгэл гаргасангүй, сэтгэлээ тавь гээл тий. Ямар сэтгэлтэй ханд гээл. Тэгэл хүүхэд байхад тэрийг аюух ойлгодгүй л байсан юм байна л да. Юу гэж байгаа, юу гэсэн үг ингээд тий. Тэгээ яг одоо эргээд ингээд юм харахад ч ерөөсөө тэр сэтгэл гэдэг маань сүнсэн бий тий. Аливаа юм ингээд чин одоо яг л чин үннээсээ хий. Аливаа хийж байгаа ажлыг тий. Тийх учиртай байсан юм байна. Тэгэнгүүт тэр зангууд айгуу сайн сурж өгсөн байна. Хийж байгаа юмдаа маш үнэнчээр хийдэг тий. Тэгэхээр эргээд тэр маань их гоё болж идэг. Гэтэл яг сүүлийн үеийн залуу үе одоо энэ сүүлийн Gen generation гэдэг юм уу энэ 20-од оны хүүхдүүд маань болохоор яг бие төвтэй болчихж. Хүний төлөө биш. Энэ надад ингэх ёстой, би ингэх ёстой ч гэдэг юм уу тий. Яг энийг ингээд ирээдүйн хойчдоо өвлүүлээд үлдээчүүл уг нь их гоё юм байгаа юм. Үнэхээр яг нөгөө өөрийгөө би гэсэн төвөө урдаа тавиад явж байгаа одоо аав ээжийн төлөвлөгөөр ч гэдэг юм уу аав ээжийн тэр нөгөө араас нь спорт хийж байгаагаар сайхан явж байгаа хүүхдүүд байна л да амжилтанд хүрж байгаа тий. Тэрүүнгүү ингээд яг нөгөө би төвтэй хүүхдүүд маань бас жоохон ядарж ийн үнийг хэлэхэд оёо хүнсрийнхаа хувьд тий. Тэгээд тэр хүүхдүүд тэр ирээдүйн төлөө заримдаа бас их санаа зовдөг. Яг энэ хүүхдүүд ажил хөдөлмөр дээр гараад яах бол яг яаж зовх бол тий. Тэгэхээр тэр нь бас айгүйх санаа зовдсон шүү. Тэгээд бас яг тэр хэмжээгээр бас тэр хүүхдүүд яг ингээд яг бол бид нар тэрүүнд өртөө юм шиг тийм айгүй авах ёстой, би тийх ёстой, чи надаа ингэх ёстой гэж их хандж байна. Тэр их сонин бас тэр хэмжээгээр их тийм зэрлэг болж байна яг харахад хүүхдүүд. Энэ ялтгүй нөгөө яг нэг сүүлийн 10 жилд нэг юм технологийн дэвшилж гэдэг юм уу аль эсвэл одоо дэлхийд даяар явж байгаа хит их одоо хөгжил маань өөрөө энэ хүнийг бас нэг юм бэлэнчлэг сэтгэлгээр үдлэхэд байна уу үзэж байгаа харж байгаа ингээд тодорхой хэмжээгээр ийм байдал хүргэх нөхцөлийг нь бүрдүүлээд байгаа юм болов уу? Ясаас айгуу тийм бас заримдаа сонин тэр яг үзэж харж байгаа юм бол мэдээж байгаа тий. Тэгээд яг би төвтэй хүүхдүүд маань бол өөрсдийгөө гоё хөгжүүлээд гоё явж болж байгаа юм.
бидний үеийнхэн ч болохоор бусдын төлөө, өр хүүхдийн төлөө, ээж аавын төлөө, энэ ах トゥ амрагч тадангийн төлөө гэх ингээ хүний төлөө яваад одоо яг энэ хүүхдүүд болохоор өөрийнхөө төлөө явж болж байгаа юм. Тэгсэн гэрнээ бас нэг тэр ялгаа гол мэдэхгүй ялгаа нь болохоор тийм хайр гэж юм ерөөсөө ойлгохгүй байгаа юм. Тэ? Ерөөсөө хүнийг хайрлж мэдгүй, хүнээс хайр авч мэдгүй ерөөсөө тэ? Цагаа тэр хайрыг дэлгэрүүлж мэдгүй нэг тийм сонин үе гарч ирээд байгаа нь л заримдаа жоох харамсмаар байдаг. Тэ? Тийм. Яг үнэ би бас Европын ээж аавнараас бас сонсдгиймээ одоо нэг 50 60 50-аас нэг 55 60 орчим ч юм уу ээж аавнаар. Тэгээ тэрнээс залуухан 40-оос 40 50-тай аав ээж нар ч гэсэн ярьж байгаа юм. Манай охин хүү одоо ингээд амьдрал нь бүр ингээд параллел юм шиг те ингээ өөрийнх нь бодож байгаа мөрөөдөж байгаа тэр нөгөө нэг ертөнцийн шал өөр тэгээд яг амьдрал дээр тулаад хийх юм дээрээ бас ингээ шал өөр тэгээд ерөнхийдөө хүүхдүүдийнхаа ирээдүйн маш их санаа зовж байна. Өнөөдрийн нөгөө маш их мэдээлэл донд идэх хүүхдүүд чимийг айгүй амархан юм. Одоо нэг одоо бараг л шидэт тохиор зохиол хүсэнд биелчих юм шиг тийм юмд амьдраад байна гэсэн юмнууд бас сонсогдчихлээ гэдгийг. Яг тийм шүү дээ. Хайр гэдэг юм чи өөрөө их өндөр том ухагтгүй шүү дээ. Тэгэхээр хүнийг хайрлж мэдгүй болохоор яаж залуу хосоо олох юм, яаж гэр бүл зохиох юм те. Тэрнээс шалтгаалаад одоо энэ залуу үеийнхэн ч бараг 30 40 жид багцсан л хүнтэй суухгүй байгаа шүү дээ те. Ерөөсөө маш олон залуучууд ганц бие явж ийм. Юу алж их орноо хайрлна гэдгийг бүтэр одоо бүр ойлгохгүй. Тэр ойлголтыг одоо заавал яг системэнд нь суулгаж өгөх хэрэгтэй юм уу? Боловсролын одоо баг дунд боловсрол зааж өгөх хэрэгтэй юм уу? Би бас заримдаа гайхаад байдээ. Энэ хайр яаж энэ багаас нь суудаг ёстой юм уу? Таны бодлоор юу гэж байна? Одоо жишээлх юм бол та бол би ч гэсэн хөдөө өссөн байхгүй эмээ өвгөтэйгээ маш олон жил 100 болохоор л хөдөө очиод эмээ өвгөтэйгээ байдаг. Тэгээд тэр ахуй амьдрал маань бидрийг ингэж нөгөө ухамсаргүйгээр тэртээ тэргүй нөгөө мал аж ахуйтай ойрхон байгаа газар дэлхийдэгээ байнгын шууд харьцаж байгаа болохоор тэр хүнд бас тэр нөлөөлөд шууд тусгал болоод тэр нэг хүнийг өргөдөх, хайрлах, амьтай бүхнийг хайрлах болно болохгүйг мэдэх тийм юм суугаад өсчдөг юм уу ухамсартан тэ даалт ухамсартан бас нэг тэгж ажилласан. Өнөөдөр манай монголчууд бас яриа л юм л да тий эмпати гэдэг юмыг яаж суулгах юм гэж нөгөө бас нэг би фэйсбүүкээр харж ирсэн нэг хүн бас нөгөө хөдөө юм аялал зохион байгуулалт хотод амьдрэх хүүхдүүдийг хөдөө аваачаал өнгийн хөтөлбөрт юм мал аж ахуйтай ойрхон байлгаал эдэргээд нэг юм яриад байсан. Тэр бол бас боддог л айгүй дайггүй санаа байсан. Гэхдээ би одоо ингээд бүр төсөөлж чадахгүй байгаа байхгүй. Монгол одоо жишээлх юм нийгэм маань тэр чигээрээ ийм байдалд хүрсэн гэхээр би бас жоохон яг ойтонд ойлгохдохгүй байна л да. Санаанд ерөөсөө ухагдахгүй байгаа хгүй. Гэхдээ яг ингээ ажиглаад хахад ганц нэг залуучуудаа ингээ фэйсбүүкээр харьцаад үзсэн чинь ер нь бол бас л хэцүү байдалд орсон юм шиг үлдээ ялтгаа. Одоо манайх их төвлөрөлтэй болоод Улаанбаатар л одоо Улаанбаатар л зөвхөн Монголын хөгжлийг төсөөлөд байна шүү дээ. Тэгээд одоо аргач хөрөндөө байна. Одоо уг нь бол яг тэр хотод амьдарч байгаа амьдрал маань бол яг өнөөдөр Улаанбаатарын хувьд бол тэр хөгжил биш шүү дээ. Ямар стресстэй, ямар утаан дунд те баг ингээд тэр амьдарч байгааг харахаар ингээд хүн стресс уг нь тэр нөгөө монгол хүний тэр үндсэн мөн чанар буюу тэр амар амгалан мэдрээд те тэгээ ягаад нэг хөдөө гарахаар нэг гоё тайван болоод стресс нь тайлагдаад бүтэн нойртой хоноод те энэ бүхэн яг юунаас ахирал тэрл байгаль ихээсээ эрчим авж байгаа тэр мал амьтныг хайрлаж байгаа нүүдлийн соёл иргэншил ягаад бусд нь бүр нүүдлийн соёл гэж хэлдгийг те тэнд байгаа амьдарч байгаа хүмүүс бол тэр амар амгалан одоо бүрэн мэдэрсэн өөрөөр бүх хүнийг одоо хайрын одоо бүх хүнийг хайрлаад бүр тэр байтугай одоо бид нар чинь тийм өсөж ээж аваа тэр олон
өсгөж үржүүлж байгаа мал аж ахуй, нутаг орноо тий их дэлхийгээ хайрлаад одоо хүүхэд байхад тэгдэл байсан голын ус бохирдууллаа тийм юм хийж болохгүйгүй яаж бүх юмыг тэр байгаа чигээр нонгон тагшин байлгахгүй тэр бүх юмыг ингээд бидний ухамсарт хуулгаад өгсөн тий. Тэгэхээр яг байгальтайгаа л ойр байсан хүн илүү тэгэж бусдыг хайрладаг юм байна тий. Тэндээс илүү их эрчмийг авдаг юм байна гэж би бас ойлгодог. Тэгэхээр ингээд байшин дотор 4 хааны дунд ингээд компьютерийн дэлгэцээ ширтээд байж байгаа хүүхдүүд маань тийм бас юугүй ондоо орчинд тасарчж байгаа юм л да. Тэгээд тэр их ууртай бухимдалтай тий. Тэгээд би тэр зарим хүмүүсийн хийж байгаа юмыг харсаа одоо тэр морь унуулыг хөдөө гараад хөдөөний туслан тэр морьтой туслан эднэр айгу гой санагдсан надад. Тэрийг одоо ингээд хүмүүс ойлгоод ухаараад хийж эхэлж байгаа нь айгу гой. Надад их тийм гой санагдсан шүү. Тэгээд гол одоо ингээд багаасаа нөгөө нэг ингээд байгаль их дэлхийгээ хайрал одоо гол ус битээ бохирлуул битээ тэг ингээд эмээ өвөөгөөрөө өглүүлээд сурцсан хүмүүс маань ингээд эргээд одоо ингээд Монгол гадаадад олон жил болцсон ч гэсэн Монголыгоо ингээд харахаар тэр нөгөө одоогийн байгаа энэ уул уурхаа газар усыг бохирдуулж байгаа тий яаж сүнж байгааг хараад би маш их эмзэгэлж тийм зүр хөвддөг тэрнээс болж бүр ингээд тэгээд энэ их ухсан мөнгө нь хаана байгаа энэ их ингээд олж ирж ашиг орлого нь хаана байгаа гэхээр нөгөө л малчтын амьдрал нөгөө л хүмүүсийн амьдрал бүр нин ядуу тий төрийн өндөрлөгт байж байгаа хүмүүс маань зүгээр л нэг гадаадаар гэл улсаар казино хийсэн хүмүүс ингээд аюу их байдаг. Тэр мөнгө ингээ үрж байгаа. Тэгэхээр тэрийг хараад бүр ингээд заримдаа аюу их бухимдал төрдөг. Яагаад ингээд газар усаа ингэж ухчаад тэр малчтын амьдралыг дороотуулчаад тэр нь юу ч биш юм шиг ингээд гадны орноор ингээд зугаалаад явж идэв ингээд энэний төлөө аюу их тийм өөрөө ирэхгүй ингээд нөгөө сүнсний өгөгдөл маач гэдэг юм уу тэр маань ингээд намайг тайван байлгадгүй. Тэгээд энэний талаар би хүмүүст мэдүүлэх ёстой, одоо хэлэх ёстой. Ягаад тэгэхээр хүмүүс ингээд мэддэггүй юм байна. Монголд байгаа сошиал, Монголын ингээд энэ ертөнцид маань тийм харахгүй юм шиг. Зүгээр л хинт нэг юм шал ингээл яг чухал мэдээлэл гараад ирэхэд ондоо юмнууд тавигдаал, тий? Нэг бол тэр мэдээлэл танин мэдхгүй юмыг ингээд тавьж байгаа вебсайтуудыг одоо пэйж хуудсуудыг хаах ч гэдэг юм уу тий яг нэг энэ Монгол хүний ингээд мэдэх ёстой юмыг мэдүүлэхгүй ингээд цаанаас нь байж байгаа юм шиг тийм надад айгу сонин санагддаг. Тэгээ одоо жишээлбэл жишээ дуртахад одоо Монголд уран ухна гэдэг энэ асуудал яригдчихэж байгаа шүү дээ тий. Тэгсэн чинь би ч гэсэн мэддэггүй байсан. Тэгсэн чинь аль хэдийнэ ингээд 10 20 жилийн өмнөөс ухаад эхэлсэн. Хэдэн тоон гаргацсан ч их шиг тий. Тэрнээс болоод одоо дөнгөж ингээд мал амьтднаа ингээд үхээд өргөдөөд байгаамаа гэд. Тэгсэн гэнэ энийг хүмүүс тухайн цаг бүрд нь хэлж ийсэн үү, ярьж ийсэн үү